Яг. За, бүгдээрээ сайн байцгаана уу? Мол арын шин дараагийн дугаар дахин эхэлж байна. Ахин дахин эхэлсээр байна. За, тэгээд энэ удаагийн reaction-аар Ийш. Нэг бол энэ камер нь ажиллаа, нэг бол энэ нь ажиллаа. За, тэгээд KK шинэ дуу гаргасан байна. Mac God featuring Viberg гэж байна. За. Viberg, Viberg. За. За, шууд reaction руу орох юм. Энэ Mac God гэж бичсэн байна те. Тийм. Би яагаад ч юм Prague гэж юм. Аа. За, орсон. Оо, бас л Амар тоглож байгаа. Ажиллаж Viberg. Нөгөө сонсдог рэпперүүдийн чинь би чиний сонсдог хүн, би сонсдог хүн, чи чинь сонсдог хүн. That's a fact in balloon. Гасан тай зулгансан. Аа. Би чиний охиныг хөл нал дээр хэдэн цаас нам ким Mac God-ийн бас нэлээн хэдэн шинэ бүтээлүүдийг хэвлээ сонсчлоо шүү дээ. Тийм байна. Сая бараг хэдийг сонсч юу? Хоёр нь уу, хоёр нь уу, гурав нь уу? Тийм, Mac God бүр үнэхэр үйлдвэрлэж байна те. Шинэ залуучууд. А, энэ дээрээ бол бас Монгол хөгжмийг Mac God угаас хий гэж шийдсэн юм шүү тий. Тийм. Сая морин хөртэй залуу бас ингэж тоглож юм л даа. Өмнөх дээр хөөми байсан. KK бүр яг нэг юм юу яачих те нэг Нэг шивнэс дуулаад бүр сурч тийм бүр сурч. Ай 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 ай. Би яг ингэж дуулна. Live-аар дуулах гэхээр яг тэр нь хэр яадаг юм бол одоо хэцүү байдаг Шал болов уу? Амар байдаг болов уу? Гүү гоё дуулдаг юм лээ. Тийм. Тийм үү? Тийм. Оо, Би өчигдөр сонссон шүү дээ. Оо зэ. Live-аар. Яг хажуунаас нь. Тийм дээр санаа Би харин видеон дээр яаж тангилаг хоош гэж яг Үгүй ай маяа амар юу болгох юм л. Ингээл. А, шал яг live дээр тохируулаад. Тий. Нөгөө угаас дуугаа хэд хэд 3 4 давхарлаж дуулж байгаа шүү дээ. Тэнгүүт тэгээ нөгөө гурван давхарлагаагаа ингээд амар аяархнаар аяныхаа ард өгсөн ч юм уу те. Тэрэн дээр өөрийнх нь хоолой нэмэгдэнгүүт шууд энэ нөгөө хоолой салж байгаа болоод бүр гоё сонсогдож. За, CC дараа сонсоорой гэж хэлсэн байж тээ. CC-г хийцэн байсан байна. Гэхдээ ер нь артистууд яг яадаг болцсон билээ. Live-аар бол одоо бүгд амар гоё болцсон л. Яг аргаа болцсон, амар гоё болцсон. Тэгээ бүксийг үлдээчихсэн юм билээ. Тэгээд нөгөө үндсэн бадгийг ингээ багасгаад ингээ болсон лээ. Тэн гут угаасаа харин тийм юм билээ. Тэгсэн яг өөрийнх нь дуулсан хэсгийг ингээ микс хийстэй ингээд. Гэхдээ уг нь би дахиад өмнөхдөө сонсчмаар байсан. Сонсъё л доо. Яг нэг Хөдөөш хотын төвөөш дүүрмээс гадууш тэнгэрэлэг орш миний өгөөш хотын төвөөш дүүрмээс гадууш тэнгэрэлэг орш. Амар гоё юм. Янг дундаа өрсөн л харгүй. Загвар бас болдгоо шүү дээ. Шүү дээ. Баярын тугаар нь багаар нь өдөр тоолдог хэдэн зуу зуугаар нь хотын төвөөр дүүрнээс гадуур тэнгэрэлэг орш миний үгүүдээр хотын төвөөр дүүрнээс гадуур тэнгэрэлэг орш. Ай ай ай. Ballin' homie дахиад нэг flow бурлаан ballin' you did the mellow шүндэн poppin' it in the pillow бидний налан big байсан лила. Holla bro энэ жилийн хамгийн collab үнтэй үсэг үзэг балаар zone from the west баруун талаас bro. We K K A K самлаа bitch нь хич чи биш дурлаг биш ичээ дэдэн та нар яаж байдیں۔ Янз байдیں۔ Би гоо daddy. Чиний сонсдог rap би чи сонсдоггүй өөртөө л ажил нөлөө босдоггүй буурахад найдаж алхаад тосдоггүй хаслаж хаслан мото зогсдоггүй. Хотын төвөөр дүүрнээс гадуур тэнгэрэлэг орш миний үгүүдээр хотын төвөөр дүүрнээс гадуур тэнгэрэлэг орш ай ай. Йоо, CC-ийн сонсоод үнэхээр бүр гоё байлаа. Харин тийм байна. Ер нь бол CC-ийн ингэ хийчихвэл их сайхан. Кай кай. Кай кай. Кай кай. Яг энэ кай кай гэдэг энэ flow Кай кай дундаа CC шан. Контент CC дараа сонсоорой fire. Хааш Кай кай official 3 days ago. Хааш. 2026 бүр амжилт гаргаар ах амжилт амжилт. Тэгээд тэр Хотоо байж ил та. Кай кай. Тэр бүгд нэг гэж. Хой хэдүүл ингэж байгаа юм рэпер болгоныхоо flow-оор комментуудыг уншиж байгаа юм. KK level up 2026 ахад амжилт. Андаа хүлээж байлаа да. KK-с бас хүмүүс 2026 онд аймар их юм хүлээж байна те. Тийм ээ. Бүр юм. Аймар KK ах. Гэтэ энэ KK цаанаа яг бүр нэг юм Бүр энэ дуу гаргаснараа бүр ирээдүйд хүлээдэг хүмүүс гэж байгаа байхгүй те. Яа. Бүр ингээд KK болчихжээ. Би болчихжээ гэдэг шиг те цаана Одоо тийм хүлээлт үүсгэж байгаа гэдэг чинь л өөрөө бүр аймар том юм шүү те. Ямар ч хүлээлтгүй тэгээ дуу гарангуут гарсан дуу нөгөө ямар гоё юм бэ гэд хүмүүс сонсч чинь гэхдээ хүмүүс хүлээхгүй байж идэг тийм артистууд бас байгаа шүү те. KK бол энэ тоглоомонд өөрийн хүлээлтийг үүсгэсэн суурь эзэлсэн юм байна уу те. Тийм байр сууриа нэгэнд эзэлжээ. Inspired to K Glock. Тэгээ Mac God бас аймар их юу гаргаж чинь те. Аймар track ууд их гаргалаа те. Одоо хамгийн л одоо шинэ одоо мундаг залуучууд юу Rich Mongol те. Дуу хийж байна те. Бүгднгийнх л хажууд нь зогсож штэ. Одоо мань гурвын хажууд л зогсоогүй юу да. Хамт ирээр яг шилэгч л дээ. Тэнгэрэлэг горш. Хин би reaction. Mac God in the reaction. Mac God in the react. Тэр гэж. За тэгээд бас Тэгээд энэ жуус бол үнэхээр гоё амттай. Тэрийг барч болохгүй шүү манай. KK хичнээн мундаг байж болно. Гэхдээ энэ жуус ямар гоё амттай санаарай. Mac God-ын дууг хилэн дээрээ амтламаар байвал энэ жуусыг уу. Гурмагийн жуус. Super box. Тэнгэрэлэг гош. За за Тэгээд дахиад reaction хийх үү дараагийн юм хийх үү яах вэ? За юуцсан энэ reaction. Эхлээд дуус. Өндөрлөн дээ. Өндөрлөх ч одоо угаасаа ойлгомжтой болчихлоо л доо. За тэгээд KK ахиад өшөө уран бүтээлүүд дээр бас хүлээж байгаа шүү. Хүлээж байгаа хүмүүс байгаа юм байна шүү. Аа тий. Тийм, коммент бол хангалттай илэрхийллээ. Бид нар уншиж барсангүй доош яваад Тийм. юм бүр. Тийм. Damn, damn, damn. Гэхдээ нэг хүмүүс жоохон сонирхолтой коммент бичихээ больчихъя гэж. Нэг ч Нэг нэг гоё комментүүд Муусан коммент байхгүй шүү дээ. Дутуу дуу юм хаашин гэж штэ. Энэ муусандаа орохгүй. Аа. Аа хайгаа олцсон. Муухан. Уус буснаа дандаа таг таг комментүүд явж идэв штэ. Яг Coraline-ыг бүтнээр үзэхээр бол энэ линкээр орно морно гэж. Таг талын коммент. Йоо, дөнгөж үсэг сурсан хүмүүс яаж байгаа те ака дэмждэг шүү. Дараагийн бичлэг хэзээ орох вэ? Нөгөө нэг өнгийг харж гинүү. Энэ KK юм уу юм билээ. KK-ийн өнгөн юм билээ ерөөсөө. Энэ Тийм. кодыг энэ өнгийг ерөнхийдөө ингээд эзэмшээд авсан юм билээ. Бараг л оюуны хүчийн газар авах юм шиг. Одоо улаан өнгийг чинь Лодой самбаа авсан шиг үү? Тэгээ ер нь бараг Хэдүүлээ өнгө байна уу? Хэдүүлээ нэг өнгө авахгүй бол баларх юм шиг. нэлээ олон сая өнгө байгаа л та. Чацга ногоон мó. Үлдсэн өнгө нь энэ л байна гэж яг. Чацга ногоон, чацга шар гэж. Тэгээ манай угаасаа мопедын өнгө чинь ногоон штэ. Тийм штэ. Triple X дээр нөгөө Гэхдээ зүлэг ногоон. 113-ын нөгөө зуны 100 дээр таарсан чинь ингээд бүх юм нэг яам басгүй. Тэгээ бандаа хүртэл яг юм тэгснэ лабо бүн бас яг тийм өнгөтэй байсан. Тэгэл би их бүх юмаа яг энэ юм зориулсан юм гэж бодлоо. Энэ бас тэгтээ аймар зөвлөлөө. Нөгөө хоногшуулалт явагдаж байгаа шүү. Энэ чинь ингээд нэг цэргүүд найрам нь үүссэн баг та. Тийм. KK яг дайнд орох гэсэн чинь цэргүүд бага яа. Бүгд ийм чигдэлсэн. Бүгд бага цэргүүд энэ чинь юм ягаан лабо бүт. Тэгээ Амаа KK ярим гэж. За энэ Instagram-ын энэгээр гурлаа нэг халтарч. Masterpiece. За та бүхэн нөгөө нэг түрүүний усан үзмийг харж байгаа бах. Энэ ягаан өнгийг эзэмшээд авцсан гэдэг нь одоо энэ байна гэж байна. За доош явуулъя. Тэр ягаан баанда харагдаж байна тий. За харъя л та. Ягаан өнгийг яг хэдэн худалдаж авсан. KK-гээ шивүүлчихэж байгаа юм уу хүн? Тэгсэн байна. Вау, энэ одоо Хүмүүс би нэрийг нь би дээр шивдэг болж ээж гэж өвч бро хэлдэг. Аа. Хүснээ авахын тулд хүн таны талын гээж. Йоо. Тэгэл гэхдээ ингээд яг KK-ээс өөр хүмүүс харах юм бол тэгэл ингээд KK л харагдаад байгаа юм шүү дээ яг ард нь. Яг би яг нэг дуулсан тэ доог нь болсон KK. Би яг нэг охинтой танилцсан чи KK гайхах. KK аль хэдийн тамгалцсан байна. Йоо. Йоо энэ гэхдээ гоё илүү гоёор яаж те. Нөгөө юм фонт нь гоё гоц. Энэ бол өмнөх фонтоос бол надад илүү таалагдлаа. Тэг яг ийм усын үзмтэй болоорой гэдэг энийгээ ашиглаарай гэд хүн болгонд хэлсэн байгаа. За нөгөө ягаан өнгөтэй юмнууд нэг нь шүү дээ. Одоо энэ purple те одоо чернил ягаан. Банда байна те. Тийм. Аа. За diamond шалгаж байна. Diamond test яа. Тэгээ voice нь тавьчих. Ариг юм аа. Оо ийм KK. Яра. Ийм KK гэж байна. Бас олон төрлийн фонттой KK байх юм. Йоо, за энэ хүн үнэхээр Энэ хүн бүр юу юм бэ? Big G гэсэн шивээстэй хүн байд юм уу? Шаа. Йоо яаж Харин байдаг юм. Гэтэ байдаг бах уу. Байгаа бах л та. Instagram л тэр үед байгаагүй бах. Тэрнээс баахан Big G гэж бичсэн. За ер нь одоо хувийн ертөнцийн ажил. Оо. Cool ши, Локи шүү дээ. Cool шигийн Diamond-ыг шалгаж. Аа, KK ш. Voice нь тавьчих. Аа. Ой, ой. Ain't nothing but a gangster. Энэ хинжин харин тестэлж үзэх гээд байгаа маа. Би нэг юм тестер зохиж авсан. Ярилтгүй. Аа, Локигийн бизнес юм биш үү? Тэгнэ. Ой, энэ зүүн ой ой ой. Аа. Улаан хүртэл явсан уу? Улаан хүртэл явсан. Аа. За окей. Нэлээн хувийн амьдрал гарч гүрэн сууж юм гэсэн чинь. It's a rapper beat. Йоо. Йоо, damn. Damn хүн байна уу? Damn. Йоо, Тришна лимит. Яа. In time тоглолт байна те. Шивээс мэсэн ч янз юм а те. Манай хүн. Бид нар ингээ хувийн ертөнцөнд орж байгаа. Ава зайлан тутэлээ. За одоо бид тань билээ. Тийм шүү дээ тий. Нэр хараа. Нөгөө юу зуны зугаар дээр таарахад ийм байсан. Лабубуг нь хүртэл харалта гоё хөөрхөн моос тий. Хөөрхөн лабубу шиг. Янз юм. Би тэгэл яг энэ өнгийг ингээ өмчсөнийг тэр өдөр шууд л ойлгосон. Тэгээд би тэр өнгөнөөс нэрээ татаж авсан шээ. КК сонсдоггүй бол ийм ягаан хувцас өмсөх эрхгүй. Аа сонсдсон юм чинь ягаан хувцас өмсөж болох юм байна. Гэхдээ эзэмшихэд аягүй хэцүү болсон байна уу? Аа. За манайхан тэгээд KK сонсоо. Шинэ дуу бол үнэхээр гоё байлаа. Тэгээд өнгийг бас өмчилж авчээ. За, дараагийн reaction-аар уулзцгаая. За, баяртай. Bye.